хэмнэлтийн бодлогын хүрээнд би гадаад томилтын асуудлыг бас нэг дуурайг гэж бодож байгаа юм аа. Гадаадд зорчих томилтоор одоо явах асуудал бол бас их байна. Ер нь бол их байна. Яг уу зайлшгүй шаардлагатай бол явуулгүй яах. Орон нутгийн шууд харилцаа бол бас чухал. Гэхдээ гадаад харилцаанд зарцуулж байгаа хөрөнгө гадаад харилцаанаас олж байгаа үр дүн хоёроо нэг бодож тооцч үзээрэй. Аймаг аймаг дээр. Аль нь илүү ашигтай байна уу? Би мөн сүүлийн 5-6 сарын одоо байдлаар зөвхөн судалгаа хийж үзсэн. Одоо гадаад томилтын талаар ер нь ямар хөө байна уу гэж. Арангай бүгднайрамд Хятадаар бол сайн хот. Мөн Арангай бүгднайрамд Вьетнам улс 5 хоног. Баян Улгийн Өрөмч, Баян Хонгор Япон 6 хоног. Гадаад Говьтай Япон 6 хоног. Дархан уул Улаан Үд 2 хоног. Дорногов Ирээн 4 хоног. Дундгов бүгднайрамд Хятадаард бол 6 хоног. Бүгднайрамд Хятадаард бол 5 хоног. Орхон Улаан Үдэд 3 хоног. Өөрнгав Францад 10 хоног. Сэлэнг Хятад Улаанбаатар Сэвүүлгээ. Энэ 6 сарын дотор шүү дээ. Ингээл явцгаасан л байна. Үрдүн яасан бол ямар байгаа вэ? Гэхдээ энэ гаргасан шийдвэрүүдийн 90% нь иргэдийн төлөөлөгчдийн хурал төвийн эргүүлэгчдийн шийдвэр байна. Ер нь нэг иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг байгууллага ер нь бий бол энэ төсөвийг баталдаг гэдэг утгаараа бий бол яахан задгай дуухан хэрэгжилж болно гэж ингэж бодоод байна уу? Тэгм учраас гадаад томилт үр дүнтэй бол явуулгүй яах вэ? Хэлгүй яах вэ? Үзэж харсан зүйл ирээд улс орондоо хэрэглэх орон нутгатаа хэрэглэх. Гаднаас уцуулгуул тусламжаар авсан зүйл иргэд олон түмэнд хэрэг болдог ийм зүйлүүд байвал бас тэрийг хорьхаах юм бол байхгүй. Үр дүнгүй гадаад томилтын асуудлыг энэ эдийн засгийн хүнд нөхцөл байдлын үед яахан тэгчүүл яасан бэ?